За, манайхаа дэмжиж өгөөрэй. За. Амьсгалах залгих үйлдлийг зэрэг хийж чаддаггүй амьтан эдгээрээс аль нь юм бол оо? За, шууд цохиулъя. Эд нь нохой. Харин. Б нь туулай, С нь хүн, Д нь анааш гэсэн байна. Амьсгалж залгих хоёрыг зэрэг хийж чаддаггүй амьтан гэж шүү. Амьсгалангаа залгилах юм байна л да, тийм ээ. 1 2 3. Та нэг юм залгиад үзэхгүй юу? Хүн бас байж дотор нь. Амьсгалангаа зал. Та одоо шүлсээ залгингаа амьсгалаад үз дээ. Гайг болохоор л юм шиг. За, тэгвэл одоо За, байж гараа. Хамгийн IQ-тай. Нохой, туулай. А? Яаж байгаа юм бэ? Нохой, туулай, анааш, хүн биш гэж үзэж байгаа бол. За, хүн бол биш ах гэж бодоод шүү дээ. Та шүлсээ залгиад амьсгалж чадсан уу яг? Анааш л гэж бодсон шүү дээ. Анаашаа. Урт хүзүүтэй болохоор тэгж бодоод байгаа юм уу? Ер нь залгихад хамаа байхгүй шүү дээ, амьсгалах, залгих. За, чи аль нь гэж бодож байна? Өөрөөс нь асуу. Тэр багийнхнаас тусламж болохгүй юу? Болохгүй шүү дээ. Зөвхөн та л IQ-таас. юм хэлэхгүй. Гэхдээ анаас ч бас магадлалтай л юм байна тий. Урт хүзүүтэй болохоор бас уусан ус нь ийшээ орж байгаа хооронд амьсгал нь түгжрээд өгөх юм билүү тий. Тийм болохоор солилцоотой байж магадгүй юм тий. Тэр За, нэг хийж чаддаггүй амьтан гэж байгаа шүү дээ. Чаддаггүй юм уу тий? Тий. Нохой хахдаг. Туулай яадаг. Өөрсдөөс нь асуу. А анааш л гэж дөө. За, анааш уу. Анааш бол биш байх л гэж бодож байна. Гэхдээ одоо яах вэ? Одоо өнгөрсөн. Биш гэж уг нэг боломж олгосон. Тэгээ огчин нь болно шүү дээ. За. Сайн санаж л хэллээ шүү. Анааш бол биш. За, байж байгаа 1 2 3 байж байгаа. И. Нохой ч бас ус уухдаа яаж хэлээрээ ингэж уугаад идэх лээ? Ингэж халбагдаж уудаг юм чи тий. Хэлээрээ юу байгаад байгаа. Нохой. И. 3. За, нохой. Нохой чи амьсгалаад юм уугаад байдгийг санагдаж байна. Одоо яах вэ? Зөндөө л тусаллаа. Анааш байсан шүү дээ. Анааш чи Яа, энд бас хүн гэж юм те. Яагаад та амьсгалаа залгих гэсэн чи болохгүй нөө? Зүгээр л яаж хүн л гэж бодогдсон. За, зөв хувилбарыг тэгвэл дэлгэцэнд анхаарал хандуулснаар мэдэх боломжтой. Амьсгалах залгих үйлдлийг зэрэг хийж чаддаггүй цорын ганц сүүн тэжээлтэн бол хүн юм. Амьтдын хувьд амьсгалах, залгих үйлдлийг зэрэг хийх нь асуудал биш гэнэ. Харин нялх хүүхэд 9 сар хүртлээ энэ үйлдлийг зэрэг хийж чаддаг байна. 10 сартайгаасаа бид амьсгалах залгих үйлдлийг зэрэг хийж чадахгүй болно. Бүр тийм ээ. За, тэгэхээр зөв хувилбар бол Цэнхэр багийн гишүүн Должинсүрэн бол зөв хэлсэн. Гэхдээ тан дээр бол оноо нэмэгдэхгүй л дээ. Нэрээ болохгүй байсан биз, яагаад болсонгүй. Тэгэхээр хүүхэд бол 9 сар хүртлээ эхийнхээ нөгөө хөхийг хөхт амьсгалаад ингээ хөхөж байдаг учраас бол 9 сар хүртлээ тэгж чаддаг юм байна л да.